хэрэггүй байна. Хэтэрхий одоо өндрөр хэлсэн байна гэдэг асуудал ярьсан. За би бас одоо өөрийнхөө аймгийнхаа бүсийн онцлогоо эмчилгээний төвийн даргатай бас холбогдож ярьж байгаа. За цалингийн хувьд бол бас доогуур байгаа, хамаагүй доогуур байгаа. Үйлсдэлийн санхүүжилт гэдэг систем рүү орсноос хойш одоо бид бас цалингаа дөрвөтэй нэмж чадахгүй байна. Тухайлбал 9-р сарын санхүүжилтээс 40% дутуу, 10-р сарын санхүүжилтээс 40% дутуу гэдээ ингээд гүйцэтгэлээсээ ирж байгаа санхүүжилтэн дутуу хүрээд ирэхээр энэ байгууллагач цалингаа нэмэх нь үүтэй хэл цаашаа өрөнд ороод ингээд яваад байх юм аа. Тийм учраас та бүхэн одоо энэ гүйцэтгэлийн санхүүжилттэй ялангуяа 2-3-р шатлын эмнэлгүүд дээр одоо хэрхэн яаж зохион байгуулж өгөх юм энэ чигээрээ цаашаа ингээд яваад байвал үр ширэндээ баригдаад энэ эрүүл мэндийн байгууллагуудаас ажил хөнгүү болох гээд ажилласаа маш олноороо гарах байдал руу орчиход байгаа. Энэ дээр ямар одоо тодорхой арга хэмжээ авах юм бэ гэдэг нэг ийм асуудлыг асууя. Хоёр дахь асуулт нь бол энэ цагаан атан дээр хийгдэж байгаа энэ PCR шинжилгээг хөсвөтэс очоод хийгээд байгаа шүү дээ. Тэгээд айгүй их хэл ам гараад байна. Энэ бомбтын чиглэлээр гарсан энэ шалгалтын төр хорооч сая 2 өдрийн өмнө оролцсон. Тэгээд энэ дээр одоо авилгын асуудал их яригадаад өнөө бөмбөлгийг хагалдаг барьдаг асуудал. Өмнө ч би бас энэ асуудлаар та бүхэн хандчихлээсэн. Тэгээд тийм юм байхгүй гэсэн л хариу ирээд ирсэн. Тэгээд эн чинь байсаар л байгаад ах юм аа. Их төвөгтэй асуудал юм. Энийг энэ манай бүсийн онцлогоо эмчилгээний төв рүү шилжүүлөгч болдгоо аймаг руу. Манайд бол одоо энийг нь хийчих тоног төхөөрөмж тэгээ хүний нөөц за зарим дутагдaltaй ганц нэг хүний мэрэгчлэлтнийг бол гэрээгээр аваад ажиллуулчих бас боломж байгаа. Тэгэхээр бол эндээс чинь бол маш хэмжээний одоо төлбөр хураамж орлого төвлөрч байгаа шүү дээ. Энийг шилжүүлэх өгчих юм бол бас тодорхой хэмжээгээр бүсийн онцлогоо эмчилгээний төв маань бас асуудлаа шийдэх юм бас боломж нөхцөл байгаа гэсэн нэг юм асуудал байна. Гурав дахь нь цааштай энэ бомбтууд дээр ер нь эрүүл эмч эмнэлгийн ажилуулах одоо ямар боломж байна? Маш их хэмжээгээр хүмүүс очсон. За 81 Сэрэжвэн их бол эрүүл мэндийн сайд хариулъя. За Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. За энэ 7 хоногт болсон банк орооны хурал дээр бол бид нийт салбарын дундаж тоог бол хэлсэн байгаа. За биднэрт сум аймаг давлгаа шатлуулан эмнэлгүүдийн гаргасан энэ хүснэгт бол биднэрт байгаа. Ялангуяа энэ дээр өмнө говь аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төв дээр бас удирдлагын асуудал нэлээд хүндхэн яригдчих байгаа. Энэ чэр эмнэлгийн бас зохион байгуулалтанд орж одоо бас энэ тусламж үйлчлэгэн дээр анхаарахгүй бол бас дийлэнх хүмүүсээ одоо хувийн хөвшил болон бусад одоо төв рүү явуулах юм үзэгдэл нэлээд байгаа. Тийм учраас энэ ч гүйцэтгэл бас төдийлэн сайн гарахгүй байх шиг байна. За танд би энэ цалингийн хүснэгтийн бас бичгээр өгчий. Энэ дээр бас үйлдэл дийлэнгүүд тодорхой байгаа. Энэ ч одоо бүгдийн уншил боломжгүй байгаа учраас за энэ дээр нэг юм хэлэхэд 3 сарын 8-9-ний засгийн газрын 107-р тогтоол гарсан. Энэ маань өөрөө шууд автоматар бүх энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа ажилтны цалин бол автоматар 8% нэмэгдэж бодогдож байгаа гэсэн өссөн. За мөн дээрэс нь байгууллагууд өөрсдөө гүйцэтгэлийнхаа санхүүжилтэн дээр суурлаад үндсэн цалингаа бас дахиж нэмж байгаа. Энэ өнгөрсөн 8 сарын хугацаанд нийтдээ эрүүл мэндийн салбарын албан байгууллагууд 10-50% хүртэл нэмсэн байна. Ялангуяа орон нутгууд маань бол 10-20% хүртэл бол нэмсэн. Өмнө говь аймагч гэсэн бас 10%-аар нэмсэн байна. Тэгэхээр энэ маань одоо өмнө авч ирсэн цалингаас бол тодорхой хэмжээнд бол цалингууд бол нэмэгдсэн. За дээрэс нэг юм хэлэхэд ялангуяа энэ гүйцэтгэлээр санхүүжиж байгаа энэ хугацаанд жил гарын хугацаанд бид энэ хуулийг хэрэгжүүлээ явж байгаа хугацаанд бол бус салбараас манай салбар ганцаараа энэ цалингийн тогтолцоогоо бол нэмсэн салбар байгаа. Энэ бол маш том энэ гүйцэтгэлийн санхүүжилт энэ хуулийн хэрэгжилт бол маш сайн явж байгааг илэрл гэж үзэж байгаа. За хоёр дахь асуултын цагаан хатан дээр энэ лабораторийн шинжилгээ PCR шинжилгээтэй холбоотой маш олон
одоо асуудал гарч хууль хэнэлтийн байгууллага шалгасан. Энэ дөр одоо ганц үсээд байгаа асуудал бол ерөөсөө л тэр идэгсэн хүмүүсийн шинжилгээ одоо өвчлөөд идэгсэн хүмүүс дээр бол эерэг гардаг тохиолдлууд байгаа. Энэ дээр л маш их хил ам үүсэж байгаа. Түүнээс яг халдвар судлалын үндэсний төвөөс мэдээж энэ авилга юу асуудал ихтэй учраас бид нар 14 хоног тутам энэ ээлжийг дандаа солидог. За бүсийн онцлогын төвд бол биднээс бас энийг энэ лабораторийн шинжилгээг бол хариуцуулж өгөхөөр шийдвэрийг бол удаа дараа бичиг явуулсан. Харамсалтай нь одоо тэр яг цагаатан дээр ажиллаж байгаа штабаас бол мэрэгжлийн байгууллага нь ажиллаж байгаа ч эх оны 1 сарын хүртэл ажиллаач гэсэн тийм хүсэлтийг тавьсан учраас халдвар өвчин судлалын үндэсний төвд энэ ажиллаад байгаа. Түүнээс одоо биднээс тэр бүсийн онцлогын эмчилгээний төвийн ажилтнуудыг чадварчлуулсан, мэрэгшүүлсэн. Тийм байгаа. За дээрэс нь ялангуяа бомбтууд дээр биднээс нэм явуулын эмгэлгүүдийг сүрдүүлж эхэлсэн байгаа. За мөн цагаан хаатан дээр бол мэдээж хүн ам төвлөрсөн нэлен сүрш юу хөдөлгөөнт бүс хүртлөө илүү тийм хүн ам төвлөрсөн газар тэнцээ бас хэд хэдэн хувийн эмчтэй хамтарч эмнэлэг байгуулъя гэсэн. Тэрн дээр нь биднээс дэмжлэг үзүүлээ явж байгаа. За Нанзтын Норманбаатар гүшүүн тодруулч 101 минут. Энэ 2-3 дугаар шатны эмнэлгүүдийн одоо нөө зохион байгуулалтын хэлбэр нь төлөөлөл өдөртөх зөвлөлтөд болоод ингээд цаашаа тууцсан одоо нөгөө гүст хөдөлгөөний сонгоо шалруулж явна гэд яригадаад байгаа шүү дээ. Энэ асуудал ер нь яаж явж байгаа, улсын хэмжээнд яаж явж байна уу? Хэр хэрэгжилтэй явж байна уу гэдэг талаар товч мэдээл. Ной нэг сэрэжвэн хөл цай хариулъя. За төлөөлөл өдөртөх зүйлтэй холбоотой нэгэн бодлогын байнгын хороон дээр бас албан тоотууд гар тогтоолууд гарсан. За үүнтэй уялдуулж биднес бас энэ хуулийн туссан учраас энэ төлөөлөл өдөртөх зүйл байгуулах чиглэлийг холбогдох аймаг болон нийслэл рүү хөргүүлж энэ үе шаттай хийгдэж явж байгаа. Одоогийн байдлаар бүсийн онцлогоо эмчилгээний төвөөс Өвөр хангай орхных хийгдэж байна. За Өвөр хангай аймгийнх бол бүрэн төмөлөгдсөн. Гэ үе шаттай хийгдээд тухайн орон нутгийн засаг дарга бас энэчээс өөр манлаж ажиллах хэвээр. За дүүргийн хувьд бол дүүргийн засаг дарга бас энэчээ оролцох хэвээр. Эдгээр өөрөөсөө хамгийн гол нь тэр ажлын хэсэг үнэлгээнийхээ багийг гаргаж эрүүл мэндийн яам энэчэн зөвлөн туслах дэмжлэх зорилготойгоор л ажиллаж байгаа. Чиглэлүүд нь хөрвөгдсөн эхнээсээ байгуулагдаа явж байгаа гэсэн. За болчны минь баярлалаа шүү. За баярлалаа. За улсын хурлын гишүүний хуваар өнөөдөр аюулын хэмжээнд хүрээд байгаа. Нилээ ноцтой хэмжээнд хүрээд байгаа. Нийгмийн